Бүгд найрамдах Хятад улсын эрх баригчид Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын нууц цөмийн туршилт хийж байна гэх мэдээллийг няцаалаа. Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Пит Хексет Солонгосын хойгийг хуваадаг цэрэггүй бүсэд очжээ. (2026) оны АПЕК-ийн дээд хэмжээний уулзалт нэг хятад бодлогыг зөрчихгүй гэлээ. Америкийн нэгдсэн улсын эдийн засаг төсвийн асуудлын улмаас 7-оос 14 тэрбум $, алдагдал хүлээх эрсдэлтэй байна. Арамтраг үзэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр та бүхэнд хүрч байна. Бид дэлхийд дахинд болж байгаа онцлог үйл явдлуудаас таймлан мэдээлнэ. Хятад улсын эрх баригчид Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын дэвшүүлсэн Хятад улс нууцаар цөмийн туршилт хийж байна гэх таамаглалыг мэдээллийг няцаалаа. Дональд Трамп өнгөрсөн нэм гарагт CBS телевизийн ярилцлагын үеэр Хятад, Орос, Хойд Солонгос, Пакистан зэрэг орнууд бүгд газрын доорх нууц цөмийн туршилт хийж байна гэж хэлсэн. Гэхдээ нотлохоо баримт танилцуулаагүй. Эдгээр улсууд нууцаар туршилт хийж байхад Америкийн нэгдсэн улс цөмийн туршилтыг сэргээх нь зөвөө гэж бодож байгаа юм хэлсэн юм. Түүнчлэн өнгөрсөн пүрэв гарагт тэрээр батлан хамгаалахын яамнда шууд туршилтыг эхлүүлэх тушаал өгсөн байна. Үүнтэй холбогдуулан Хятадын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч Маонын Хятад улс олон 10 жилийн турш мөрдөж ирсэн цөмийн туршилт хийхгүй байх албан бус хоригийг зөрчөөгүй гэлээ. Мөн тэрээр Хятад улс инх тайван хөгжлийн бодлого баримталж цөмийн зэвсгийг хизээж төрүүлж хэрэглэхгүй байх зарчмыг чамд даадгаа гэсэн байна. Түүнчлэн Америкийн нэгдсэн улсад хандан цөмийн туршилтыг сэргээх бус олон улсын цөмийн зэвсэг хураах болон үл дэлгэрүүлэх дэг журамд бодитоор хөв нэмэр оруулж дэлхийн стратегийн тэнцвэр доктортой байдлыг хамгаалах алхам хийхийг уриалж байна гэсэн байна. Орос улбаны улсын зүгээс Америкийн нэгдсэн улсын цөмийн зэвсгийн туршилтын асуудлаар Хятад улстай агуулгын хувьд ижил байр суурьтай. Гэхдээ өнгө аясын хувьд арай илүү хатуу анхааруулгын шинжтэй байна. Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков Дональд Трампын мэдгдлийн дараа Америкийн нэгдсэн улс цөмийн зэвсгийн туршилт хийж хэлбэл Орос улбаны улс адил алхам хийнэ гэсэн анхааруулгыг өгсөн байна. Тэгвэл өнөөдөр Орос улбаны улсын ерөнхий сайд Михаил Мишустин Хятадын Хонжоо хотод айлчилж Хятадын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Цянтай уулзаж байна. Уулзалтын үеэр тэрээр Хятад болон Орос улбаны улс нь итгэлцэлээр суурилсан сайн хөрш, сайн түншүүд Хятад улс Орос улбаны улстай хөгжлийн стратеги уялдуулах, мөн олон салбарт хамтын ажиллагаагаа өргөжүүлэхэд бэлэн байна гэж мэдгдсэн байна. Мишустин Хятад улсад 2 өдрийн айлчлал хийж байгаа. Нэмэр гарагт Бээжинд ерөнхийлөгч Ши Жинпинтэй уулзах төлөвтэй байгаа юм. Тэдний хэрэлзээ Украинд өрнөж байгаа дайны улмаас барууны хоригт орсон Орос улбаны улсын эдийн засгийн нөхцөл байдал, мөн Хятад болон Америкийн худалдаа, технологийн маргаантай холбоотой асуудлуудыг хамрах юм байна. Хоёр талын сүүлийн дээд хэмжээний уулзалт өнгөрсөн 2024 оны 8 дугаар сард болж байсан. Түүнчлэн Владимир Путин, Ши Жинпин нар 2022 оны 2 дугаар сард хязгааргүй түншлэлийн гэрээнд гарын үсэг зурсан байдаг. Үүнээс хойш Орос улс Хятад улстай худалдаа, эрчим хүчний хамтын ажиллагаагаа өргөжүүлж, хоргийн нөлөөг зөөлрүүлэхийг зорж байгаа боловч сүүлийн саруудад хоёр улсын худалдаа буурах хандлага ажиглагдаж эхэлсэн байна. Тухайлбал 9-р сард Хятадын Орос руу хийсэн экспорт жилийн дүнгээр 21% буурсан бол Оросоос Хятад руу импорт 3.8% өсөж өмнөх сарын 17.8%-ийн уналт бага зэрэг сэргсэн байна. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Пит Хексет хайранд Солонгос улс буюу Өмнөд Солонгос улсад 2 өдрийн айлчлал эхлүүлж байна. Гэхдээ Солонгосын хойгийг 2 хуваадаг цэрэггүй бүсэд очсон байна. Тодорхойлбол Пит Хексет болон Өмнөд Солонгос улсын батлан хамгаалахын сайд Ангю Багнер хөлийн шугам орчмын ажиглалтын цэгт очиж цэргийн албаныхнаас нөхцөл байдлын талаар танилцуулга авсан байна. Энэхүү газарт Америкийн нэгдсэн улсын хэд хэдэн ерөнхийлөгч тэр дундаа Дональд Трамп 2019 онд анхны бүрэн эрхийнхээ үед айлчилж байсан удаатай. Энэхүү тосгон 1950-аас 53 оны Солонгосын дайныг зогсоох түр хугацааны гэрээ байгуулагдаж байсан байдаг. Пит Хексетийн Өмнөд Солонгост хийж байгаа айлчлалыг Америк Өмнөд Солонгосын батлан хамгаалах салбарын хамтын ажиллагаа бат бөх болохыг харуулсан үйл явдлаа гэж Өмнөд Солонгос улсын зүгээс тодорхойлж байгаа юм.
Хоёр сайд нар өмнө нь Малайзад болсон батлан хамгааллын сайд нарын уулзалтанд оролцсон. Энэ өнөөдөр Сөүл болох жил бүрийн холбоотны хамгаалтын уулзалтанд хамтдаа мөн оролцох юм байна. Энэ удаагийн хэлэлцээний гол сэдвүүдэд Өмнөд Солонгосын батлан хамгаалах зардлыг нэмэгдүүлэх, мөн дайны үед хамтарсан командлын эрх мэдлийг Өмнөд Солонгосын талаас удирддаг, Америкийн талаас тэд командлагчтай хамтарсан бүтэц рүү шилжүүлэх гэрээг хэрэгжүүлэх зэрэг багтаж байна. Дашин бүртгэд Пит Хексетийн Сөүл дэх айлчлал нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өнгөрсөн 7 хоногт Гёнжо хотноо болсон Аз намхан далайн эдийн засгийн хамтын ажиллагааны дээд хэмжээний уулзалтын өмнөхөн Өмнөд Солонгосын ерөнхийлөгч Lee Jae-myungтай уулзсны дараа тохиож байгаа. Дональд Трамптай өнгөрсөн 5 гарагт хийсэн уулзалтынхаа үеэр Lee Jae-myung Өмнөд Солонгос батлан хамгаалах зардлаа нэмэгдүүлж Америк нэгдсэн улсын санхүүгийн дарамтыг бууруулах амлалтуудыг хүсэн байдаг. Мөн цөмийн хөдөлгөөртэй шумбагч онгоц бүтээх ажилдаа Америк нэгдсэн улсын дэмжлэгийг хүссэн. Үүний хариуд уулзалтын дараа Дональд Трамп нийгмийн сүлжээндээ Америк улс Өмнөд Солонгосыг цөмийн хөдөлгөөртэй шумбагч онгоц бүтээхэд шаардлагатай технологиор хангана гэж мэдээлсэн. Мөн энэхүү шумбагч онгоцыг өнгөрсөн онд Өмнөд Солонгосын Хонхо группийн худалдан авсан Филадельфийн усан онгоцны үйлдвэрлэхээр төлөвлөж байгаа гэдгийг хэлсэн юм. Эдийн засаг нь 30 их найд $10 хэмжигдэх Америк нэгдсэн улсын засгийн газрын ажил зогсоод бүтэн 1 сар гаруй хугацаа өнгөрөөд байна. Өнөөдөр 35 дахь хоног руу орж байгаа. Түүхэнд хамгийн удаан хугацаанд Америк нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагаа зогсно. 2018 онд болсон мөн 35 хоногийн зогсолт байдаг. Өнгөрсөн 10 дугаар сарын 1-ээс эхлэн бүгд найрамдах болон ардчилсан намынхан эх оны төсөвдөр санал зөрүүлсэний улмаас холбооны засгийн газрын үйл ажиллагаа зогсоод байгаа юм. Америк нэгдсэн улсын холбооны засгийн газрын үйл ажиллагаа зогсоод 1 сар өнгөрчээ. Үүний улмаас төрийн албан хаагчид цалингаа авч чадахгүй болж, эрүүл мэнд, хүнсний тусламжийн хөтөлбөр, онгоцны буудлын үйл ажиллагаа гээд бүхий салбарт зогсон байдал үүсээд байна. Энэ байдал удаан үргэлжилбэл зөвхөн төрийн албан хаагчдын асуудал биш, илүү өргөн хүрээний эдийн засгийн сөрөг үр дагаврыг үүсгэж маадгүй байна. Өмнөх зогсолтуудын үеэр эдийн засгийн итвэх буурч, улмаар тэрбумаар тоологдох хохирол учирч байсан. Конгрессийн төсвийн алба 10 дугаар сарын 29-нд гаргасан тооцоололдоо 4, 6, 8, 7 хоногийн хугацаатай зогсолт тус бүрийн эдийн засагт үзүүлэх нөлөөг тооцжээ. Одоогоор зогсолт 4-7 хоног давсан хэрвээ үргэлжилбэл 11-р сарын 12-нд 6-7 хоногт хүрэх юм. Конгрессийн төсвийн албаны тооцоололоор хэрвээ зогсолт 4-7 хоног үргэлжилбэл 2025 оны 4-р улирлын эдийн засгийн өсөлт 1%, 8-7 хоног үргэлжилбэл 2% буурах төлөвтэй байна. Ихэнх бууралт 2026 оны эхний улиралд нөхөгдөнө гэж үзэж байгаач 7-оос 14 тэрбум $10 алдагдал үүснэ гэж тус байгууллага анхааруулжээ. Энэхүү алдагдлын гол шалтгаан нь ажилгүй болсон төрийн албан хаагчдын бүтээмж буурсантай холбоотой юм байна. Гэхдээ Конгрессийн төсвийн алба үндсэн 4 таамаглал дээр тулгуурлан эдийн засгийн нөлөөг тооцсон байгааг анхаарах хэрэгтэй. Юун түрүүнд зогсолт дуусмагц ажлаасаа төр чөлөөлөгдсөн төрийн албан хаагчид буцаан цалингаа авна. Хоёрдугаарт санхүүжилт сэргээд ирэхэд зогсолтын үеэр хийгдээгүй бүх худалдан авалт үйлчилгээ нөхөн хийгдэнэ. Гуравдугаарт идэвхтэй алба хааж байгаа цэрэг болон зарим хууль сахиулах байгууллагын ажилтнууд зогсолтын үеэр цалингаа үргэлжлүүлэн авна. Дөрөвдүгээрт хүнсний тусламжийн хөтөлбөр зогссон боловч нөхөн олголт хийгдэнэ гэсэн таамаглалууд байгаа. Гэвч бодит байдал дээр эдгээр таамаглалууд биелэхгүй байх магадлал өндөр байна. Ерөнхийлөгч Дональд Трамп 10 дугаар сарын 7-ны өдөр төрийн албан хаагчид бүгд цалингаа буцааж авах ёстой биш гэж мэдгдсэн. Мөн Дональд Трампын сар цагаараа Конгрессээр батлагдсан зарим зардлыг дангаараа хүчингүй болгож байгаа. Үүний нэг жишээ бол Нью-Йорк, Нью-Жерсиг холбох Gateway Tunnel төслийн санхүүжилтийг зогсоох оролдлого юм. Одоогоор зарим алба хаагчид цалингаа авч байгаа боловч энэ нь батлан хамгаалах яамны судалгаа худалдан авалтын сангаас 5.3 тэрбум $10 шилжүүлсэний үр дүн юм а. Хүнсний тусламжийн олголтын хувьд мужуудын цагаараа шүүхэд шаардлага тавьж байгаа боловч 11-р сарын 1-ээс хойш энэхүү хөтөлбөрийн сан дуусаж нөхөн олох хэсэг нь тодорхойгүй байна. Ийхүү төрийн зогсолт удаан үргэлжилбэл Америк нэгдсэн улсын эдийн засаг зөвхөн өсөлтийн саадлаар зогсохгүй, ирээдүйн амжиргаа, бизнесийн итгэлцэл, төсвийн сахилга бат зэрэг олон талд урт хугацааны хохирол авчирч болзошгүй байна. Өнгөрсөн 7 хоногт Америк нэгдсэн улс Орос улбаны улсын Роснефть болон Лукойл гэх газрын тосны томоохон компаниудыг харж ихсаалтанд оруулж байгаа гэдгээ зарлаж, 11-р сарын 22-ноос хэрэгжиж эхлэх талаар зарлаж байсан. Үүнтэй холбогдуулан Турк улсын томоохон газрын тос боловсруулах үйлдвэрүүд Оросын биш өөр улс орнуудтай хийх газрын тосны худалдан авалтаа эрс нэмэгдүүлж эхэлсэн гэж салбарын их сурвалжууд Reuters агентлагт мэдээлсэн байна.
За Хятад энэт засгийн нэгэн адил Турк улс нь Оросын газрын тосны гол худалдан авагчдын нэгт тооцогдно. Өнгөрсөн онд гэхэд Туркийн газрын тосны импорт өдөртөө 580 мянган баррел байсан. Үүний 333 мянган баррел нь Оросоос ирсэн байна. Гэвч Америк, Европын холбоо, Их Британий зүгээс Оросын газрын тос худалдан авах нь дайныг дэмцэн явдлаа гэж үзэн ээж дараалан хориг тавьж байгаа нь Туркийн томоохон үйлдвэрүүд нийлүүлэлтийн бүтэцтэй өөрчлөлт оруулж эхлүүлэхээс өөр аргагүй хүргэсэн байна гэж шинжиж дүгнэж байна. Юун түрүүнд Туркийн хамгийн том үйлдвэрүүдийн нэг болох Алиага дахь газрын тос боловсруулах үйлдвэр буюу Star байна. Туркид байршилтай ч гэсэн энэхүү компанийг бүгд найрамдах Азербайжан улсын төрийн газрын тосны компани болох Сокар 60%-ийг нь эзэмшдэг. Star эх 12 дугаар сард Ирак, Казахстан тэргүүтэй хэд хэдэн улсаас газрын тос худалдан авахар болсон тухай их сурвалжууд мэдээлсэн байна. Ингэхдээ нийлээд өдөртөө 77 мянгаас 129 мянган баррел боловсруулаагүй газрын тос худалдан авах юм байна. Ингэснээр Star үйлдвэр Оросоос авах боловсруулаагүй газрын тосоо мэдэгдэхүйц бууруулах төлөвтэй байгаа юм. Kepler компани шинжээчдийн мэдээлснээр Star үйлдвэрийн худалдан авалтын ихэнх хэсгийг 9-р болон 10-р саруудад Оросын газрын тос эзэлж байсан. Өдөрт дунджаар 210 мянган баррел байсан юм байна. Их сурвалжуудын мэдээлж байгаагаар Star компани эх сард 4 хэсэг Чингэлэг бүхий боловсруулаагүй газрын тос хүлээн авна. Тэдний нэг нь Казахстаны Kepco маркийн газрын тос байх юм байна. Энэ чанарын хувьд Оросын Уралс төрлийн газрын тостой ижил байгаа. Star үйлдвэр нь энэ жил зөвхөн нэг удаа Kepco төрлийн газрын тос импортлсон удаатай 2024 онд гэхэд огт авч байгаагүй. Дараагийн тодруулах онцлог компани Туркийн бас нэгэн үйлдвэрлэгч Topraz гэх компани байгаа. Мөн адил Оросын Уралсын чанартай төстэй Иракийн төрлийн газрын тосны худалдан авалтаа нэмэгдүүлж байгаа гэж сурвалжууд мэдээлсэн байна. Тодорхойлбол Topraz компани хоёр том үйлдвэрийн нэг нь Европ руу түлш экспортлохын тулд удахгүй Оросоос авах импортоо бүрэн зогсоох төлөвтэй байгаа гэж хоёр их сурвалж хэлсэн байна. Сокар компани сэтгүүлчдийн асуултанд хариулахаас татгалзсан бол Topraz компани зүгээс мөн адил ямар нэгэн тайлбар өгөөгүй байна. Турк улсын хэмжээнд харах юм бол Kepler-ийн мэдээллээр Турк улс 11-р сард өдөртөө 141 мянган баррел Иракийн газрын тос хүлээн авах төлөвтэй байгаа нь 10-р сард бүртгэгдсэн 99 мянган баррел мөн энэ жилийн дундаж болох 80 мянган баррелтай харьцуулахад огцом өссөн зүйл байгаа юм. Ийхүү Турк улсын газрын тос боловсруулах салбар Оросын албаны улсаас хамаарлаа бууруулах багасгах алхам хийж эхэлсэн байж магадгүй байна. Мэдээ үргэлжлүүлж байгаа энэ хэсэгт зарим мэдээллийг товчоор багслан мэдээлнэ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ сард Сирийн улсын төр ерөнхийлөгч Ахмед Аш-Шараатай Вашингтонд уулзахаар товолжээ. Энэ Сирийн улсын албан ёсны төрийн тэргүүн Америкийн нэгдсэн улсын нийслэлд айлчилж байгаа сүүлийн 80 жилдийн анхны тохиолдол болох юм а. Сирийн гадаад хэргийн сайд Асад Ал-Шабини хэлж байгаагаар Ахмад Аш-Шараа 11-р сарын эхээр цагаан ордонд ирэх аж. Тэрээр өмнө Аль-Каидагийн Сирдэг салбарыг өдөрдөж байсан. Мөн Америкийн нэгдсэн улс түүнийг баривчлахын тулд 10 сая $10 шагнал хүртэл зарлаж байсан удаа бий. Турк улсын сүнөөгч онгоцууд эх жил Балтийн улс орнуудын агаарын орон зайг хамгаалах НАТОгийн ажиллагаанд оролцох төлөвтэй байна. Энэхүү ажиллагааны сүнөөгч онгоцгүй Эстон, Латв, Литвийн агаарын хил хязгаарыг хамгаалах зорилготой мөн сүүлийн үеийн агаарын хилийн зөрчлүүдтэй холбоотой юм. Үүнтэй зэрэгцэн Эстонийн гадаад хэргийн сайд Маргус Сакна Турк улс тус улсын батлан хамгаалахын хамгийн том түншүүдийн нэг болсныг мэдэгджээ. Тэрээр Анадолу агентлагт өгсөн ярилцлагадаа хоёр улсын хамтын ажиллагаа улам өргөжиж, уламжлалт дипломат хүрээнээс цэрэг үйлдвэрлэлийн салбарт тэлж байгааг хэлсэн юм а. Афганистан улсын хойд хэсэгт орших Мазари-Шариф хотын ойролцоо 6.3 магнитудын хүчтэй газар хөдлөлт болсон. Газар хөдлөлтийн хоригчдын тоо нэмэгдэж амар өгсөн хүмүүсийн тоо 20, гэмтэж бэрсэн хүмүүсийн тоо 640-ыг давсан байна. Газар хөдлөлт орон нутгийн цагаар даваа гарагийн 00:59 минутанд газрын гадаргаас 28 км-ийн гүнд авсан. Афганистанд өнгөрсөн жилүүдэд ч мөн адил газар хөдлөлтүүд болж олон хүний амнаас хохирч байсан удаа бий. Америкийн нэгдсэн улсын дээд шүүх энэ 7 хоногт Дональд Трампын цахиргааны тогтоосон тарифууд хууль бус байсан эсэхийг хэлэлцэх гэж байна. Шүүх Дональд Трампын цахиргааны эсрэг талд шийдвэл түүний худалдааны бодлого нуран унах, цаашлаад тарифаар цугларсан олон тэрбум $10 буцаан олох шаардлагатай болж магадгүй юм байна. Бизнес эрхлэгчдийн зүгээс Дональд Трампын тогтоосон импортын тарифыг үндсэн хуулийг зөрчсөн хууль бусаа гэж хүчингүй болгохыг шаардаж байгаа юм.
Дээчүүх маргааныг сонссны дараа эх оны 1-р сараас 6-р сарын хооронд эцсийн шийдвэрээ гаргана гэлээ. Та бүхэн Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөрийг хүлээн авч үзлээ. Анхаарлаа хандуулсан явдал баярлалаа.